Төр засаг нь иргэд баял бүтээгчдээ бүх талаар дэмжиж, бодлого нь тодорхой, хэрэгжүүлэлт нь нээлттэй, дэмжлэг нь оновчтой, санхүүжилт нь хүртээмжтэй байж, төрийн байгууллага хоорондын уялдаа холбоо, төр хувийн хэвшлийн түншлэлийг дээд зэргээр сайжруулах ёстой. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх. Монгол Улсын үйлдвэр үйлчилгээний бодлогын зөвлөх бөгөөд хүнсний хувьсгал мэргэжлийн холбооны тэргүүн Даваабаяр хүнсний хангамж, аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хэрэгжил үр дүнтэй танилцах зөвлөлдөх уулзалтыг хөдөө орон нутагт зохион байгуулж, 1000 гаруй үндэсний үйлдвэрлэгч баялаг бүтээгчидтэй биеэр уулзан санал зөвлөмжүүдийг нь сонслоо. Дорногов аймаг дахь зөвлөлдөх уулзалт. Дорногов аймаг хүнсний хангамж, аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд олгосон хөнгөлөлттэй зээлд 8 сумын 38 иргэн аж ахуй нэгж хамрагдан хамгаалагдсан хөрсний тариалалтыг 7600 м квадратаар, хүнсний ногооны зоорийн хангамжийг 30.49 хувиар, төмөс хүнсний ногооны хангамжийг 2 хувиар нэмэгдүүлсэн байна. Хүнс хөдөө аж ахуйн салбарыг Монгол Улсын ерөнхийлөгч санаачлаад цагаан алт хөрсний хувьсгал үндэсний хөдөлгөөнүүдийг эхлүүлсэн. Монгол Улсын засгийн газар санаачлаад атрын дөрөвдүгээр аян шинэ хоршоо хөдөлгөөнүүдийг эхлүүлсэн. Дөрвөн том хөдөлгөөн энэ хүнс хөдөө аж ахуйн салбарт яг одоо эрчимтэйгээр ажиллаж байна. Тогтвортой ханган нийлүүлэлт хэрэгтэй байгаа. Чанар стандартын шаардлага хангасан үйлдвэрлэл хэрэгтэй байгаа. За цаашлаад энэ олон ажлын байрууд бий болоод суурьшилт бий болоод ингээд цаашаа явахаар бид яах ёстой вэ гэхлээр үүнийгээ дагасан үйлдвэрлэлүүдийг хүнсний хангамжийн найдвартай эх усруудыг бий болгох ёстой. Бид аймгийнхаа хүн амын бол махны хэрэгцээг 100% хангаж байна. За сүүний хэрэгцээний 76%-ийг, гурилан бүтээгдэхүүний 6.6%-ийг, төмөс хүнсний ногооныхоо 25%-ийг хангаж байна. За өндөгний үйлдвэрлэл бол 73%-ийг бол орон нутгаас хангаж байна. Манай говийн нөхцөлд бол ерөөсөө нар, тэгээд энэ манай гэрэлтүүлэг юуны дулааны хувьд бол их нөөц боломж бол их сайтай. Ямар төрлийн таримал ургуулсан бол боломж бол бүрэн байна. Атрын аяны хүрээнд хэрэгжиж байгаа хөнгөлөлттэй зээлийг 3 дахь жилдээ аваад үр дүнтэйгээр ашиглаж байгаа. Энийгээ бас баяртайгаар та хэдэд уламжилъя. Стандартын тийм лабораторитой үйлдвэр байгуулах юм бол манай Дорногов өнөөдөр махан аюулгүй байдлыг хангана. Одоо ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал аюулгүй байдлын хүрээнд санаачлал их сайхан явсан. Энэ хүрээнд бид нар дэмжлэг аваад одоо ингээд энэ үйл ажиллагаа эхлээд их одоо амжилттай явж байгаа. Ер нь бид нар одоо ингээд стандартыг ярихаас өмнө юу яах хэрэгтэй вэ? Одоо хүний нөөцөө бүрдүүлэх хэрэгтэй. Хүний нөөц бүрдүүлэхэд бол одоо ингээд манай болохоор махан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Тэгэнгүүт хүнсний технологич, хүнсний инженер манай аймгаас олдохгүй байгаа байхгүй юу? Бид нар орон нутагт бол энэ одоо орон нутгтайгаа бид нар хамтарч ажиллаад хөдөө аж ахуйн салбарт ямар хүнсний салбарт ямар мэргэжилтний нээлт хэрэгцээ байна вэ? Тэрийг бэлтгэе. Энэ уулзалтаар гарсан санал зөвлөмжүүд цаашд улс орон нутгийн бодлого төлөвлөлт хэрэгжилтэнд бодитой хувь нэмэр оруулна гэж бодож байна. Дотоодын хүнсний хэрэгцээгээ 19 гол нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүнээр хангахаас гадна бүс нутагтаа хүнс экспортлогч улс болох зорилгыг биелүүлэхэд үндэсний үйлдвэрлэгчид, баялаг бүтээгчид чухал үүрэг гүйцэтгэнэ. Иймд хүнсний боловсруулах үйлдвэрлэлийн чиглэлээр үйлдвэрлэгчдийг дэмжсэн дараах урамшууллыг олгож байгаа юм. Хүнс хөдөө аж ахуйн салбарт олгож буй урамшуулал. Улаан буудаан чанараас хамаарч тоон тутамд 55-аас 100 мянган төгрөг. Сүүний урамшуулал литр тутамд 1000 төгрөг. Мөн шар манжин, байцай, чинжүү хүнс болон үрийн улаан буудай, навчит ногоо зэрэг 10 төрлийн хүнсний ногоонд тоон тутамд 100 мянган төгрөгийн урамшуулал олгож байна. Архангай аймаг дахь зөвлөлт уулзалт. Архангай аймгийн хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөтөлбөрийн хүрээнд 2023 оныг хүнсний хангамж аюулгүй байдлыг сайжруулах жил болгон малын эрүүл мэнд, хүнсний зориулалтын бус савны хэрэглээг бууруулах, өндөр ашиг шимт малын эрчимжсэн аж ахуйг хөгжүүлэн төв суурин газрын махны хэрэгцээг хангах зэрэг ажлуудыг хэрэгжүүлэн дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээг 2.6 хувиар өсгөж чаджээ. Хэдэн жил ажилласан юм урамшуул болгоод энэ ийм газар нутгийг энэ хууль дүрмээс тохирчлолтод нь тааруулаад бид нарыг жоон газрын мэнд хэлж өгөөч. Өсөө цаашаа өргөжүүлж, өсөөл цаашаа амьдарч, өсөөл цаашаа нилээл юм хиймээр бодол санаа их байх юм даа. Энэ бол миний хүсэлт байна. Архангай аймгийн тариалалт ямар байсан, одоо ямар хэмжээнд очиж байгаа, одоо манай Гомбо дарга хүртэл аягүй сайн мэдж байгаа. Энийг би бол одоо илүү сайн хөгжөөд Архангай хувьд бол одоо сайжраад явж гин гэж харж байгаа. Хүнсний үйлдвэрүүд яагаад тэр зах зээл дээр байсан тэр үнийг хадгалж аваад тэр үнээр нь аваад тэгээд тэр дэлхийн зах зээл дээр яагаад гаргаж болдоггүй юм бэ? За тэгээд энэ малчид ерөөсөө малаа саахгүй байна. Тэгэхээр сум болгонд баг болгонд нэг нэг сүүний машин суурилуулаад одоо малынх нь бэлчээрийн даац хэтрээд байхад малынхаа ашиг шимийг 100% ашигламаар байна. Одоо сүүлийн үед сүү авах гээд очиход үнээ саадаг хүнгүй болцсон. Энэ үнийг энэ дээр суудалтангууд бол мэдэхгүй байж магадгүй. Үнэ нь бол тугалцсан байгаад байдаг. Сүүг нь саагаад өгмөөр байдаг. Сайлч нь байхгүй. Хөдөлмөрийн аж ахуй чинь өөрөө их хөрөнгөөр босоод тэгээд урт хугацаанд ашгаа өгдөг зүйл болохоор юу өвлийн хүлэмж барих зорилгоор зээл хөдөлж байгаа байхгүй. Тэнгүүт ингээ нөө орлого хүрэхгүй гэж дандаа буцаагддаг. Сайн одоо хүнстэй байхын тулд сайн малтай байх ёстой. Энийг сайн малтай байхын тулд сайн үржлийн ажлыг сайн зохион байгуулах ёстой. Зөвлөл дэх уулзалтын үеэр хүнсний хувьсгал мэргэжлийн холбооны салбар зөвлөл байгуулах хурал олж салбар зөвлөлийн тэргүүнээр G ферм аж ахуйн захирал Гэрэлд томилогдлоо. Мөн эрдэмтдийн салбар зөвлөлийг байгуулав. Ингэснээр орон нутгийн түвшинд хүнсний хангамжийн тогтвортой байдлыг хангахад шинжлэх ухаанчаар хандаж, төрөх хувийн хэвшлийн түншлэлийг өргөжүүлэн салбарын үйл ажиллагааг илүү зохион байгуулалттай, үр дүнтэй хэрэгжүүлэхэд чиглэсэн үйл ажиллагаа явуулах юм а. Хүнсний хувьсгалын хүрээнд шинэ одоо бүтээгдэхүүнүүд бий болж байна. Эрүүл хүнснүүд бий болж байна. Ард иргэдээ эрүүл хүнсээр хангах хүнсний хангамж тодорхой хэмжээгээр сайжирч байна. Аймгийн дотоодын нийт бүтээгдэхүүнд хөдөө аж ахуйн салбарын эзлэх хувь бас нэмэгдэж байгаа сайн талууд ажиглагдаж байна. Архангай аймаг бол одоо хөдөө аж ахуйн салбарын аймаг. Энэ утгаараа хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнээр аймаг орон нутгаа хангах юм бүрэн зорилготой. Энэ зорилго биелэхэд одоо бас нэг шат ахиж гэж бодож байна. Хүнсний хувьсгалыг бол одоо хөдөө орон нутаг руу чиглүүлье гэж хэлмээр байна. Тэгээд газрынхаа доорхыг ухаж биш, газрынхаа хөрсийг ашиглан хөгжицгээе гэж одоо уриалъя. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүхийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 1-р зөвлөмж 2022 онд Улсын хурлын 36 дугаар тогтоол, 2023 онд Улсын хурлын түр хорооны 2 дугаар тогтоол, засгийн газрын 63 дугаар тогтоол тус тус батлагдсан юм а. Ингэхдээ төрийн 35 байгууллага хамтран 5 чиглэлийн хүрээнд 114 төрлийн арга хэмжээг төр хувийн хэвшлийн түншлэлээр хэрэгжүүлж байна. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбарын эрх зүйн орчныг сайжруулах чиглэлээр, удирдлага зохион байгуулалтын чиглэлээр, газар тариалангийн үйлдвэрлэлийн чиглэлээр, мал аж ахуйн үйлдвэрлэлийн чиглэлээр, хүнсний боловсруулах үйлдвэрлэлийн чиглэлээр хамтран ажиллаж байгаа юм. Үүнд хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих 1.2 их 80 гаруй төгрөгийн 5-аас 6% хүүтэй 3-аас 5 жилийн хугацаатай хөнгөлөлттэй зээлийг олгон хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд засгийн газраас олон төрлийн шийдвэрээр дэмжиж байгаа юм. Хүнсний салбарт үйл ажиллагаа явуулж байгаа иргэн аж ахуйн нэгжийн орлогын албан татварыг 50-аас 90% буюу 120 тэрбум төгрөгийн хөнгөлөлт үзүүлж 19 чиглэлийн 428 нэр төрлийн импортын бранд 220 тэрбум төгрөгийн гайлын татварын хөнгөлөлт үзүүлжээ. 2025 оны эхний хагас жилд дотоодын нийт бүтээгдэхүүн 5.6 хувиар өсжээ.. Үүний 3.6%-ийн өсөлтийг хөдөө аж ахуйн салбарын баялаг бүтээгчид дангаараа бүрдүүлсэн байна. Баянхонгор аймаг дахь зөвлөл дэх уулзалт. Баянхонгор аймагт 24 хүнсний үйлдвэр аж ахуй нэгж хүнсний хувьсгалын хүрээнд олгосон хөнгөлөлттэй зээлд хамрагдаж аймгийн дотоодоосоо хангах хүнсний бүтээгдэхүүний хүртээмжийг өсгөхөөр хамтран ажиллаж байна. Мөн ингэний сүү, сүүн бүтээгдэхүүний үйлдвэрлэл, малын тэжээлийн тариалалт, хүнсний ногоо, махны зоорийг кластераар хөгжүүлж экспортод гаргахыг зорж байна. Ингэхдээ ингэний хуурай сүү, сүүн чихэр зэргийг үйлдвэрлэх төслийг хийж бэлэн болгожээ. Тэгэхээр энэ бол одоо тасралтгүй байнга байх ёстой. Энэ 3 сая 500 600 мянган хүн, энэ Баянхонгор аймгийн 90 мянган хүн өөрсдийнхөө хүнснийхээ асуудлыг бүрэн шийддэг, илүү гарснаа одоо улс орондоо экспортлдог, бүр одоо цаашилбал илүү ашиг бизнес хийхийн тулд одоо дэлхийн зах зээл дээр гаргадаг. Ингэж байж энэ одоо улс орон болвол одоо хөгжих ёстой, дуусахгүй энэ одоо үйлдвэрлэлийг бид нар хийх ёстой. Энэ сайхан газар нутаг, өргөн дэлгэр газар нутаг байна. Баянхонгор аймаг ямар ч тохиолдолд экспортын бүтээгдэхүүнийг түлхүү одоо хөгжүүлэх рүү онцгой анхаарах шаардлагатай болж байгаа. За энэ чиглэлээр гэсэн бид нар одоо чихрийн үйлдвэрээс ахуулаад одоо махыг яаж экспортлох уу, яаж лаазалж экспортлох уу, өөр юуг бид нар экспортлох болох бүх талын юмнууд бид судалгааны ажлууд хийгдээд ингээд явж байгаа. Улирал болгоны дараа сарын 15-ны дотор уг урамшуулалд хамрагдах бүрэн боломжтой байж байдаг. А манай тариаланчид маань нөгөө цахим системийн ашиглалт нь дутуу, нөгөө цахим системийг ашиглаж чадахгүйгаас болоод энэ нөгөө нэг урамшуулалд хамрагдаж чадахгүй яваад байгаа. Энэ компани яах вэ гэхээр сүүний урамшуул гэдэг нь бид нар одоо сүүлийн хэдэн жил яригдаад юус авч чадсан бэ? Энийг авах боломж байна уу? Тэгэхээр бидний хамгийн гол юм бол ийм байгаа л даа. Монгол улсын хүнсний аюулгүй байдлын холбоотойгоор хэд хэдэн хуулиуд байгаа. Тэгэхээр та хэдийн минь үүрэг байгаа, эрх нь ч байгаа. Тэгэхээр хүнсний аюулгүй байдлыг хангах тухай хуулийн 6-гийн 1 цааснаар харьяалал нутаг дэвсгэрийнхаа хүрээнд дэх тодорхой хэмжээний хүнсний чиглэлийн үйл ажиллагаа эрхлэгч маань 14 хоногийн өмнө үйл ажиллагаа явуулахаас өмнө мэдээлэх үүргээ биелүүлэх ёстой. За манайх ингээд сүүний урамшуулалд хамрагдах ийм хүсэлттэй байна гэдгээ өгөөд сүүний урамшуулалд хамрагдах боломжтой. За манай аймгийн хувьд бол ерөөсөө огт сүүний урамшуулалд хамрагдсан үйлдвэрлэл нэг ч байхгүй байж байгаад сая өнгөрсөн 2024 онд Баянлэг сумын их албанд ХХК шинээр одоо анх удаа ингээ орж сүүний урамшууллыг энэ жилээс одоо авч эхэлж байгаа. Баянхонгор аймгийн хэмжээнд тодорхой хэмжээний санхүүжилтийг тоног төхөөрөмжүүдээ сайжруулсан, үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмсэн ийм одоо амжилтууд бол хүнсний хувьсгалын хүрээнд гарсан байна. Тэгээд энэ амжилтыг илүү цаашаа ахиулахын тулд хүнсний хувьсгалын 2 дугаар шатны одоо санхүүжилтийг бидэнд олгож өгөөч гэдэг ийм одоо санал бол байна. Тэгэхээр цаашид энэ зээлийг үргэлжлүүлж өгөөч. Энэ олон нийтэд энэ олон зээл хүссэн, энэ юм хийх гээд байгаа ард иргэдэд энэ үргэлжлэлийг хийгээд өгөөч гэж хоёрдугаар одоо шатыг хэрэгжүүлж өгөөч. Тэгэхээр энэ ирж байгаа мөнгийг хүртээмжтэй болмоор. Жишээлбэл одоо хөрөнгө оруулалт хэдэн төгрөг. Одоо энийг хаан банк нь хариуцах юм уу? Дээрээс хариуцах юм уу яа тийм. Эргэлтийн хөрөнгөд хэдэн төгрөг юм. Ингэж хуваарилж өгөхгүй бол нэг тэрбум гаруй төгрөг нэг компани аваад цаана хэдэн хүнд яг энийг бол ерөөсөө хүртээмжтэй болох талаар арга хэмжээ авч өгмөөр. Зөвлөл уулзалтын үеэр тариалан эрхлэгчдээ бодлогоор дэмжиж 6000 м квадрат талбайд өвлийн толой, зуны 100 хүлэмжийг байгуулан нарийн ногоо, төмөс, хүнсний ногооны дотоодын хэрэгцээгээ бүрэн хангахад хүлэмжийн аж ахуйн шинэчлэл тодорхой үр дүнг гаргана гэсэн хүлээлтийг тавьж буйгаа танилцуулсан юм а. Баянхонгор аймагт хүнсний хувьсгал мэргэжлийн холбооны салбар зөвлөлийг байгуулж, салбар зөвлөлийн даргаар Баянжарганат хүнс компанийн захирал Шарав сонгогджээ. Цаашид аймаг нийслэл орон нутгийн түвшинд хүнсний хувьсгалыг эрчимжүүлэхэд мэргэжлийн холбоодын оролцоог нэмэгдүүлж, төр хувийн хэвшлийн түншлэлийг сайжруулан үйл ажиллагааны цар хүрээг өргөжүүлэх шаардлага нэмэгдэж байгааг нутгийн 100 гаруй жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид онцолж байлаа. Ер нь бол цаашдаа энэ хүнсний хувьсгалын 2 дугаар үе шатыг бол үргэлжлүүлж өгөөч л гэж хүсэх юм байгаа. Ер нь одоо 1 дугаар үе шатан дээр хамрагдсан аж ахуйн нэгжүүд бол цаашаа баталгаажихын тулд бол дахиад бас санхүүжилт хэрэгтэй байгаа. Энийг одоо 2 дугаар анхаарах шатныхаа санхүүжилтийг явуулж өгнө л гэж одоо хүсэх юм байна. За одоо дараагийн одоо хөгжүүлэлтийг хийх улс орондоо одоо өөр бусад аймагуудад энэ бүсчилсэн хөгжлийн бодлогын хүрээнд бусад аймагуудаа улсдаа нийлүүлэх бас одоо хүнсний бүтээгдэхүүнтэй болох шаардлагатай. За цаашилбал бид бүхэн бас одоо дэлхийд бас экспортлох одоо ийм бүтээгдэхүүнийг нэг аймаг бол заавал нэг бүтээгдэхүүнтэй болох ийм одоо боломжийг судлаад бас тодорхой хэмжээний алхмууд хийгдээд явж байгаа. Тэгэхээр энэ цаашдаа одоо хүнсний хувьсгалын ажлаа улам эрчимжүүлж одоо бид нар иргэдийн орлогыг одоо энэ бодитойгоор нэмэгдүүлэх тал дээр одоо сайн ажиллах шаардлагатай байгаа. Хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөний хүрээнд баялаг бүтээгчид үндэсний үйлдвэрлэл хүчит маань хүнсний хувьсгалаас бас нэлээд зээл аваад аймгийнхаа хүнсний хангамжийг шийдвэрлэхээр ажиллаж байна. Тухайн одоо орон нутгийн жижиг дунд үйлдвэрлэгч нар маань аймгийнхаа хүнсний хэрэгцээг одоо хангаж ажиллах боломж бүрэн байна. За мэдээж бас барьцаа хөрөнгөө шаардлага хангахгүй үүднээс бас олон зуун аж ахуйн нэгж бас зээл авч чадаагүйгаа бас ярьж байна. А цаашдаа үргэлжлээд энэ хүнсний хувьсгалын зээлийг орон нутагт олгож орон нутгийн жижиг дунд үйлдвэрлэгч нар одоо баялаг бүтээгчид өрхөн үйлдвэрлэгчдэд түлхүү дэмжихийг бас хүсэж байна. Зөвлөлтийн уулзалтанд оролцсон орон нутгийн баялаг бүтээгчид хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөний 2 дугаар шатыг эхлүүлэн эрчимжүүлж, үйлдвэрлэл, техник технологийн хөгжлийг 21 аймагт жигд түгээх, жижиг дунд үйлдвэрүүдийг илүү өргөн хүрээнд дэмжих шаардлагатайг онцолж байлаа. Хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөн цаашид хүнс үйлдвэрлэлийн салбарт бус Монгол улсын эдийн засгийн дархлааг бэхжүүлж, ирээдүй хоожтой эрүүл баталгаатай амьдрах орчныг бүтээх томоохон хөрөнгө оруулалт болж буйг баялаг бүтээгчид онцлон тэмдэглэлээ. Эх орондоо хүнсний хувьсгал хийцгээе. Ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал аюулгүй байдлын хүрээнд санаачлал их сайхан явсан. Одоо амжилттай явж байгаа. Хүнсний хувьсгалын хүрээнд шинэ одоо бүтээгдэхүүнүүд бий болж байна. Эрүүл хүнснүүд бий болж байна. Хүнсний хувьсгал бол Алтан аймагт бол сайхан хэрэгжиж байгаа. Ер нь бол энэ хүнсний хувьсгал гэдэг бол үндэсний дархлаа юм аа. Суурин дээрээ буусан сайхан ажил болж байна гэж туйлын их баярлж байна. Тэгэхээр хүнсний аюулгүй байдлыг хянах лабораторийн хүчин чадал маань бол нэг номерт байх хэрэгтэй. Стандартыг ярихаас өмнө хүний нөөцөө бүрдүүлэх хэрэгтэй. Манайх болохоор махан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Тэнгүүд хүнсний технологич, хүнсний инженер манай аймгаас олдохгүй байгаа байхгүй юу? Энэ малчид ерөөсөө мадаа саахгүй байна. Бэлчээрийн даац хэтрээд байхад малынхаа ашиг шимийг 100% ашигламаар байна. Одоо сүүлийн үед сүү авах гээд очиход үнээ саадаг хүнгүй болцсон. Сааль чинь байхгүй. Энэ бүгдийг чинь хийхэд тог цахилгааны үнэ нэмэгдэж байна. Дулааны үнэ нэмэгдэж байна. Өсөхгүй юм алга нэ нүг байл. Бид нарт бараг ашиг үлдэхгүй байна. Ажилчдаа цалин өгч байгаа. Дээрэс нь энэ зардлуудыг төлж байгаа. Аж ахуйн нэгжид ирж байгаа дарамт бол дэндүү өндөр байгаа. Сайн одоо хүнстэй байхын тулд сайн малтай байх ёстой. Энийг сайн малтай байхын тулд сайн үржлийн ажлыг сайн зохион байгуулах ёстой. Одоо боловсруулах үйлдвэрээ бүгдийг ашиглалтанд оруулж чадах юм бол хойд урд хөрстэйгөө холбогдох боломжтой. Манай бодлоос энэ бол хамгийн том төсөл шүү дээ. Ер нь бол одоо бид нар юу ч үйлдвэрлэж болох юм байна. Борлуулалт бол одоо бидэнд хүнд байна. Зорилго бол тодорхой байна. Орон нутагтаа одоо 100% орон нутгийнхаа бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжих. Тэгээд газрынхаа доорхыг ухаж биш, газрынхаа хөрсийг ашиглан хөгжицгээе гэж одоо уриалъя.